За, та бүхэнд энэ аялын энэ жижиг газан плитийг танилцуулж байна. За, энэ бол нэг хоёр хүний хэрэгцээг бол бүрэн хангадаг. Авч явахад авсаархан, жижигхэн, ялангуяа явган аялагчид бол бүр тохиромжтой. За, би та бүхэнд яаж аялуулдаг билээ. Одоо энэ бол жирийн газ орно. Газ одоо яаж газ хийдэг билээ? Тэр шиг газаа хийчихнэ. За, энэ бол энэ чинь ингээд очлууртай. За, одоо энд бол одоо нэг газаа бид нар нээнэ. За, одоо бид очлуурыг дарчихъя. За, та бүхэн харж байгаарай. За, энэ бол одоо ингээд бид хөөрхөн за ус буцалгаадахъя. За, энд одоо бага ус хийчихсэн байгаа. Гол нь бид нар энэ яаж ажиллуулж байгааг л та нарт бол харуулж байгаа гэдгийг зөв ойлгох хэрэгтэй. За, одоо бид нар яг та нар зүгээр яаж одоо ажилладгийг харуулж байгаа, би багахан ус хийсэн. Гэхдээ энд бол 400 г ус хийлээ. 400 г усыг нэг 3 минут хагасанд ингээд буцалгаж байгаа юм аа. За, ингээд ийм хөөрхөн одоо ийм газан плиткийг авах юм бол манай холбогдоорой. За, энийг бол одоо энэгээр ингээд унтраачихна.